Эмоц продакшн үзүүлж байна. Мамар цагийн шинэ өрнөлтэй. Хамт мен Монголын их зэрэг хэрмийн цан тулж ирлээ. Йоо. Тэд юу хүсэ юм бол? Кэн дим хүч гэж таньдаг юм уу ханта? Үгүй. Нэг сарлаг унс нөхөр танд бараалах нэгэд ориолоод яваад байна. Орвол. Элчиг оруул. Элчиг оруул. Ха. Ой. Аа. Аа, сайн байцгаана уу? Энэ нэг жухал асуудлаар явж байна. Манай томчууд улс орноо удирдах гэж бүр элгийг авчих байна. А төмөнд бүр илгэрийг гэвтлээ. Та бүхэн туславал тусал. Чи тэгээд тусламж хүсэж иржиж гар хосон ирлээ гэж юу? Яалаа гэжтэй хатан тэ минь. Би бүр хөл дүүрэн зоостой ирлээ. Ой, тэр амсч чинь юу өлч юм? Бас хатсан юм уу? Мас. За. Та нар туславал тусалж чадахгүй л чатсан сарайлаад нанаа суцгаа. Юу гэнэ чи? Оролт энэ зузаан байна. Ма. Ямар гайхалтай тэнийг хоггүй. Айхамшигт монголчууд энэ эдмийн интертаймент шоу тоглол. 9-р сарын 5-наас эхлэн соёлын төмөргөний тайцнаа өдөр бүр 19 цагаас. Билетийг Tix Ticketmaster. Айхамшигт монголчууд Эмоц Продакшн тавтай морилт.